сонсогдох сон аялалтаа болохоор аялал сийгээ дуулын дагуу сонсогдох тайвш. Олон сайхан хайрын дуу дуулдаг болохоор би дуучин буян жаргалыгаа сонсох туртай. Саяны өсөхгүй тухай нэг л мэдхэд хамандаа илжсэн явдаг шүү. Дуучин бат сайхны буян жаргал анхны бие даасан тоглолт санахгүй л гэсэн юм а. 3 дугаар сарын 3-нд Монгол бүхийн өргөөнд 19 цагаас.